mis ojos gris. Hui, hui, hui. Ist jetzt auch nur Dienstag. Ер нь одоо зам тэр өсөлт гэдэг юм бас одоо амнаас алдах эрүүл мэндээр хохирох явдлууд одоо нас оролт гэмтлийн одоо тэргүүлэх шалтгааны нэг болсон. За энээс урьдчилан сэргийлэх чиглэлээр аймгийн засгийн 2020 оны 5 сарын 7-ны өдрийн А320 гэж захирамж гаргасан. За энэ захирамжаар бол ер нь одоо энэ оны 2-3 дугаар өдрийн эхний сарын эхний 7 оны бям гаригийг автомашингийн өдөр болохоор ингэж тогтсон байгаа. За энэ гол ачаал бүтэн бол одоо энэ автомашин болсноор зам тэр усыг бууруулах. За иргэдийг одоо энэ автомашингийн өдөрт уриалснаар одоо эрүүл одоо тэр явган хөдөлгөөний дутагдлаас арилгах энэ чиглэлээр одоо бас ачаал бүтэлтэй. Ер нь зам тэврийн ус бол одоо манай аймгийн хөвч гэсэн одоо бас бидний гол одоо урьдчилан зэрэгт ажлын нэг болсон. Одоо өсөлттэй байгаа гэмт хэргийн нэг бол одоо энэ зам тэр ус байгаа. Тийм учраас энэ зам тэр усаас урьдчилан зэрэг чиглэлээр энэ автомашингийн өдрийг зохион байгуулъя гэсэн ийм санаачлалыг гаргаж энэ захирамжийг гаргаснаар өнөөдөр одоо эхний хэлжийн автомашингийн өдрөө зохион байгуулж байна. За энэ автомашингийн өдрийг зохион байгуулах захирамжийн хүрээнд бол одоо тодорхой замуудыг бол хаасан байгаа. Одоо төв зам руу чиглэсэн, одоо гаднаас сүв зам руу чиглэсэн энэ замуудын хөдөлгөөнийг хязгаарлсан. За энэ өдөр бол одоо иргэд хүүхдүүд бол энэ төв зам дээр одоо ундаг дугуй болон оройлх одоо ямар тоглоход юм чөлөөтэй байгаа. Энэ автомашингийн өдрийн гол зорилго бол энэ одоо иргэдийг л энэ зам дээр остоос урьдчилан зэрэгт ажил чиглүүлсэн ийм нөлөөллийн арга хэмжээний нэг гэж ингэж үзэж байгаа. Хүмүүс гараад хүмүүс ор. Thank you.